उपदेश इतने थारे थारे तुम दियो आए जाते हो था बुकन ही उसे ने नाशित इधर इतने इधर तो उच्च साय साक्षी उसे इनको किच्छ के नाशन दिया जाते के उन्होंने तो कितने पाशाय मेरिस्ट हो ठीक हो अनारे और तो ये लिक्विड समोदे न्यूज़ के नाशन किच्छ अच्छे उन्होंने तो और जाए कितने हम कौन बसु अच्छा तो सोचो साह और तो उपदेश साथ ही के उन्होंने तो था उन्होंने सोच चित गौरन से ना उनको ठुट सोर आवाज और कुछ तो सोच ना सा की नहीं चित चल चल यू ए के था ना बुक्ते लोगों ने तो सोचा चित शिंजे चित ये है कुछ और ये कितने उन्होंने जिसकी उन्हें का खूब नेतृत्व कितने उठता है ठीक स्टाइल बात कर इतने किचड़े इतने संबंधित ठीक हो रहे हैं अब तो क्या ठीक चल रहा है ठीक है यार साल कर रहा है किचड़े यार चल रहा है निगी संस्कृत आज निगी के संस्कृत निगी के ये चार साथ उनके ने अचानक तो ये चल तो मेरी तो अच्छी और चीज़ भी बोल शादी के लिए है शादी के और दिन चीज़ क्यों बोल और छागा वाले की बारे में चीज़ आगा वाले की हाँ на багшны энэ дээд нэг юм орох болохоо. Одоо бид бүгдээ авахаар чинь тийм юм уу? Таарсан болсон даа. Тач бид таарсан үстэй. Авцсан даа. За. Юу вэ? Тэгээ байж. За энд юу байна вэ? За газар зүй хувьд манай аймаг ямар бүстөө шүү. Наа. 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 Амбар мэдээ шалны амбар бас манай болох байх. Амбай юу? Ээрүү, олонгуу. Ээ. Хасан тий. Өөрөөр хэлбэл манай дорн дайргийн гадаадын биологч нар өрсөн далай гэж. Өрсөн ингээ далай шиг явж байдаг ба. Ийм гоё нутгаар тэгвэл энэ бодлог нэг онцлог байдаг. Хавар намар байх ямар үзэл бидүү болоод. Хавар намар. Би ямар цогтой. Амшиг хэлж байна. Алтур. Алтур гэдэг тийм. Эндээ тушмаа харамсмаа баримтууд байна. Тэгвэл түүмэр гаргуул үс яаг вэ? Үуч байх биш. Түүмэр гарсан гадна уч үзсэн. Үуч биш. Гэтэл арав жилийн явж байгаа. Тэр болгох хамаас гадна. Зөвхөн юу байсан байна? Үгүй байсан. Аа зөвхөн өнөөдөр бид нар явж байгаа зүгтээ холбоотой юм бид нар яасан. За тэгвэл энэ ургасан цэцэг дотор байгаль дээр байгаа тэр хөрс шороо байна уу? Энэ яагаад вэ? Одоо таамаглал тийшүүл. Бид нар чи одоо сурч, эрэл хайгуулж, судлаач, шинжилж болчихсон шүү. Таамаглал тийшүүл юм гэсэн. Болдоо. Аа. Болдоо. Болдоо хэд болдоо юм бэ? Бүгэн. Сайн дээр юу өсч байна? Ус. Түүний дээр урамгүй өрнө гэж байна. Ус байх юм. За. Гүр. Ийм юм яагаад тодорхой байна? Та бүхэн нэг юм асуу. Бид нэр урангийн үржимс идэж хэрэгтэй гоо. Юу вэ гэдэг үр? Жимс. Жимс нь юу вэ? Жимс. Жимс. За, өөр юу яж болох вэ? Ямар таавал биш үү? Ба уран дус байдаг юм байхштай, шин бодис байдаг юм байхштай. Тэр ургамал шатаад үлдгэд нэг үүсэндээ хар нэг мөчгөлсөн үс юм байна.
Шахтаг хэцүү. Одоо болдог яг үү? Одоо гэхдээ ямар байц юм бол За энийг багш наа анхаарлыг төвлөрүүлж тавьчих. Энд дээр бидний нэрлсэн энэ бодисуудаас өөр бодис гарч ирвэл энэ анхаарлын төвлөрдөг бодис юм. Ойлгомжтой юу? За та бүхэн өөртөө таалагдсан төрсүүдийг сайн орж ирэхдээ татнаас авсан тийм ээ. Та бүхэн яг танаас энэ дуртай ажлуудыг багш энэ ажлын утсанд чинь хийсэн байна. Ажлын утсанда тараагаа. За ажлын хуудсаа аваад тийм үү? Хамгийн түрүүд ажлын хуудсныхаа зорилготой танилцаарай өгдөг. Амдаа болчих. За ингээд би миний хатаа би энийг эгэлдээр зүйлтийг хаа. Ялгаа байна уу? Ямар ялгаа? Энд үүтэндээ Мөнхтэй сурагч багийнхаа юу хийж байгааг үнэн сайн ажиглав. Яг тийм байхгүй. Зүгээр ажиглан сайн ажиглав. А ажилсан зүйлээ хэд хэлэх нь вэ? Оо, багны зурагтай багийнхаа гүшүүд хэдэн бичил хэлбэрлүүлэх вэ? Ойлгомжтой юу гэдэг вэ? За зүгээр ажлынхаа онцгийг эргүүлээ. Цангал дээр цангалаа тавьчих юм уу? Тэгээд нэг гурван цангал гарсан ба үр ус жим байцгаа. За. За одоо амтарч. Энэ юу сүүлийн гурван амгаар төсөөлсөн. За одоо бүгдээрээ төвшөлтийг заав. Өөрөөр хэлбэл дотоод хоёр алхамтай төвшлүүлээ. Хэрэглэгчүүд төвшөлтөө сайн уншаа. Тэг ширээн дээрээсээ өөрийнхөө баг хэрэгтэй багш төхөөрөмжүүд бүгдээр ордог гэж сонгоод хэвчээ. А энэ сонгож авлаа доогуураагаа утсан хөл гараа яах вэ? Орооцтой талтай боломжтой агаар үүдтэй. За яа. За сонгож аваарай үүдтэй. За ирээ зүгээр одоо энэ судалгаач тийм ч одоо өөрсдөө хамгийн сонгосон нь яг өөрийн баг хэрэгтэй зүйлээ сонгож авах гэж байна. За хаа нэ. За ингээд сомо сомо гэж санаад яваар өгчтэй. Гэхдээ наа тавтай бит бай та аваад чигээр. Бүгд таавсан. За хурдлаар өгчтэй. За сомож авсан багцудаа кес кес аваад чад тав. За жоо хурдан үлхий үлдээ. Энэ хуучны хавчаар шиг үгсүүд би бас сайн мэдэхгүй байна. Хуучны хавчаар сонгохгүй байна. Хуучны дээ хуч. Thank you.
Урмашиг үлдээд байгаа. Урмашиг авсан баг бол очоор авсан. Цаана яла бутуушаад байна. Заавал эсвэл хоёр сэнсгийг үүсгэх байх юм. Оо нуур ахгүй байхгүй. Заманаас хөрөнгө. Яг юм байна. Шуши уурсан. Шуши уурсан. Шуши зэрэг байгаа байхгүй. Шуудын зэрэг баг. Аста. За босод энэ шууд өвчтөний нэгдүгээр ахма анхааралтай өвчтөндээ ашна авч үзье. Я. Вот.
За тэг шүнцгтэй тэггүй алхам хийжтэй ажилла болсон дээр тэлэгдээ хоёр дахь алхам хийхгүй байж байгаа. Одоо тэг бидээс бас босож байна. Сайн уу? Энэ сансар энэ хэрэгтэй юм шиг байна. Энэ бас юм. Энэ юу? Энэ таамаглаа байгаа. Сатас жоохон. Үгүй ба. Энэ таамаглаа байгаа. За нэгдүгээр асны ха үр дүн бүгдээр ч танад ялаа. Бас итерсэн. Энэ юу шүү нэг утаан явдаг болж учраас энэ нэг юм. За танад нэгдүгээр асан чи юу вэ? Оо. Устэйгаа сонсох яасан бэ өглөөдөө? Эдний баг мөн үтсэн чи хамгийн гадсад нь хайс байсан гэж байна. Тэгээд хаамгасан шиг өтсөн гэж байна. Тэгээд жижигхэн навчсан гэж хөөр бийсэн гэж жижигхэн навчсан. За тана юу яасан чи яасан? Бос сэтгэлээ битсэн. За бүх баг танаа багийн урууч утаан үзв. Тийм учраас танад дараа хоёр удаа багийн хайр юу яасан? Дэлгүүр алхмаа, дэлгүүр алхмаа. Welcome to. Багууд ажлын утсан дээр дэмжлээ. За. За зүгээр хоёр дахь алхмаа сайн уушаад хоёр дахь алхмаа руу авах. Энд байна. За. За, чөлөөтэй. Бие битгий байхгүй те. Буруу яаж зүрх үүч гэж яах вэ? Сандар хийх. Thank you.
болсон. Өтлөөр орош нэг цагаан хэлтал яадаг тийм чиг ингэж үгүй юм шиг. Аа нэг ахад юм. Заатай яа гэсэн. Яаж болох вэ? Ус. Анаах ясаа. Юу гэсэн? Оо, тэрийг эхэлчих. За, анаа машин чихтэй. За, манай энэ ясаа. Аа, энэ спирт дингэ сэнтэй. Ийгээ дий ямар өгөх гээдээ аа бүгд өгөх гээд чи цаа хий фитгэр ингэж суул. Цаа ааш цаа өөр үстэй өөр юм чи. Оо чи шилдэл асгаж байгаа юм шиг те. За энэ бол цартуул гэдэг үгсийг байгаад нөтлж байгаа. Цартуул гэж байна. Бид нар хийх дээр цатуул гэж үзээг байх шүү дээ. Тэгэхээр хөрлийг юу гэж хэлдэг вэ? Удаач юу гэдэг вэ? Үрш гэдэг. Түл өмөр эдгээр асууж цатуул агаас болчихсон. За энэ өөрөнгө өгчөн бол сони бидний асуунгөөс өөрөнгө байна вэ? Чиний ямар ч юм өгчөн хатаа. Асуу бас түүний цатуулаас өөр ахаад нэг юм. Ямар үсэж ийм дээр шиг бодож үзсэн. Сантуул өгтөх үг юм дий. Уурсан. Уурсан. Нэгдүгээр асууч нь уур нэгдүгээрчтэй, хоёрдугаар асууч нь цантуул. За манай дүүч уур сагч. Уур сагч одоо манай гэж. Үгүй ээ. Танташ. Танташ. Энэ яг ямар үйлс шиг хэрэгсэн дөө шиг шинэс тэр юу вэ? Алтайч хасгийн нэрийг заасан дараа болч толгоо. За бүгдээр хийж байгаа юм аа гэхдээ хоёрдугаар алхам. За танаа байна. Хоёрдугаар алхам дээр юу илрүүлсэн? За одоо юу шинэ илрүүлсэн? Хоёрдугаар алхам дээр цартууд. За бич багийн бүгдтэй байна. Эхлээд чинь яаж таарав? За, их шууд цэцэг таг яаж юм хийх вэ? Аа, бараг чинь яаж хийх вэ? Яаж таарав? Бараг бараг чинь нэг төрөл эсвэл юм. Сэтгэл санаа юу шиг. Асуу асуу дүүлэх юм. Энэ цартуу гэдэг үгс За цантрат багийн туу хоёр дахь асууж сонсөн. За зүгтээ хэлээ.
Оцаа амтнаар тарх юм. Амти идээд ялцсан гар ухаг гэдэг зүгээр амтнаар тарч байна. Аа. Амтнаар тарч өөр юу вэ? Уу юу вэ? Оо салхих тий сайн хийсэн ч юм уу. Оо усан дээр унаад болын усыг дагаад басмаар байна. Бидний юу вэ? Хат хийж заграад өөрөө явчихсан. Өөрөлдөг эдний баг үр дарах дөрөв гэдгийг ясан байна. Оч илрүүлсэн. Энэ илрүүлсэн нээлтээ та бүхэнд явж байгаа. За одоо төшин олон төшөлтэй ажил ерөнхийдөө болсон. За ингэж юу яа? Ажлын хуудсны хаад 3-р даалгавар хийлээ. Одоо энэ 3-р даалгавар хийв. Өөр 3-р даалгавар дээр очсон уу? За, бүрэн дамбалагдах төлс гэж байна. Бидний хүнд ямар байцаа? Шинэ бодсог бол задлцсан ш тэр байг. Танаад нээхээ идээ ямар хоёр болсон гэдэг үс. За, тэгвэл ихний хүндээ муурах гэв. За, бүгд чи бүгд чи. За, илүүлсэн оролч маань юу вэ? Оролч гэдэг маань ямар хиймэл оролт байсан бэ? Юу юу тусаасан бэ? Тэрхүү оролц юу вэ? Чи яаж хийсэн? Натрий нитроксид. Натрий гидроксид тусаасан гэж байна. Зисис бат тусаасан. Оролц дээр эвчээ. Натрий гидроксид тусаад зисис сулбар тусаад. За тэгээд Асан өөрчлөлт нь юу вэ? Ямар юм бэ? За, нэг яга юм өгсөн гинэ. Тэрэв чинь. Одоо тэгвэл бид нэр өрөнд байгаа уургийг илрүүлж сурлаа гэхдээ. За, дараагийн үйлдэлээ та болов. Ямар монгол хүмүүс өнгөний ийм бодис бэдэг мэдээгүй юм шигтэй сэтгэл бүхэн нийт илрүүлж гэдэг чинь маш гондор байна. Сард бол байсан гэж. Нүдэндээ ачаа сард бол. За сард бол яаж илрүүлсэн өгдөөр. Өгдөө чам одоо чи чинь нээлт хийсэн юм чинь ийм гэж болохгүй шээ. За. Чам дуу. Эдний баг гурлаа энэ уусмал ухаад үлдсэн энэ саарал уснаас наваад хайлын явцсаас чинь ямар өглөө бүгд энэ хөөгөн цардуу байгаад болж байгаа юм. Тэгвэл моронч дээр хайлын явц биш. Бид цардуу гэж бидний хайлын явц тэгээд яасан. Хөөгөн гэсэн. За бичсэн хөгтөл. За. За танаа ямар бодсон юм бэ? Ий хурцээ маань ярьж байгаа софтваа. Ямар юм? Оронд гэж байна уу? Тэрний яа. Монгол нүдэндээ тосгоч чаарай. За идүүлсэн уралч маань юу вэ? Итгий спирт тусахад спиртний гадаргуун дээр тос хөвсөө. Энэ чинь өрөнд яах вэ? Тос байгаа гэдгийг яаж вэ? Итгийгээ идүүлсэн байх нэ. За сайн байна. Ундах хөвсөө.
За Монголцсон уу? За. За одоо контракт баг яг ямар зүйл та бүхэнд ярих бүгдээр анхаарал татсан. Ийс юм аа дээр. Аахдаг юу нэг юм байгаа. Наад өсний босгоо хийх гэсэн юм. Ишүүд багштай биш шүү. Одоогоор чи судлаач одоо докторийн зэрэг хангалттай гэж байгаа юм яах гэж байна. Юу илрүүлсэн эндэртэй хэлээ. Хийц юм аа хамгийн их биш. Манай сарын хэлээд энэ Имэ нөгөөхний үлээ амьднаа заасан. Аа хийх танаас хийсэн юм шиг байна. Та өөрсдөө лаа нэг юм. Ханаад нэг юм тутуу ярьчих. Үрийн бүтэц гадналаасаа ирээд бид нар болс. Юу юу байсан? Юу л гадналаас хайс байсан? Хайс байсан. За. Шин бо шин. За. Хичээлийн бүтэц тий. За өөр юу байсан? Хамруулдаг шилээр хасан чи гайхалтай нүрэн дотор навчсан гээ эдгээр яриад байгаа аахгүй. Жичгээр навчсан гэж байгаа. Нүрэн дотор нь тэр хэрийг юу гэж хэлэх вэ гэхээр бид нар бүгдээрээ энэс төлөө жижигхан хаан байлаа. Тэнд ямар хэрэгтэй байлаа? Ийм том юм юу? Замаа хийх. Бүгдээр үрдхийг юу гэж хэлэх вэ? Хоёр шинэ. Вот. А бид нар бас шинэ юм хийх юм аа. За тэгвэл бид нар дөрвөн багийн ажилла одоо нэгтгэчихлээ. За нэгдүгээр үрийн бүтц. За юу вэ? Үрийн бүтц юу байна гэж хэлсэн? Хэл бид юм. Айс. За. Гур. За, хоёрт нь юу илрүүлсэн? Шин бодсон. Шин бодсонд нь юу юу хэлсэн? Оох тосон. Оох татсан. Оо, ямар сайн утга. Цаатуу. За, гуравт нь юу? Эрдэс. Ни яг л манай багш те. За. Эрдэс бодис үз. Тэрэнд нь ямар очив? Шинэ шинэ эрдэс бодис. Танаа ууста хараалаа. Гадаргуун дээр ийм юм үсэж байна гэсэн шүү. Гадаргуун дээр юу үслээ? Уус. Оо, уусан уусан шүү дээ. Уусан. Хааш аяраа болоо уусан уусан. За. Бидний өнөөдрийн хичээлийн дүгнэлт энд дээр гарч ирлээ. За багш нь одоо Ахи уцаа гаргач. За одоо багш нь. Бичлэг үзээд хэр. Өөрөөр хэлбэл энэ бичлэг таануусын багийн хичээлтэй чи яах вэ? Болмоо. Тэгэхээр дараагийн хичээлээр бид нэг зүү судлах бай гэдгийг энэ дээрээс өгдөр аа. Дандаа бидний нэгцэн юм.
Тэгээ бүгдээрээ бидтэй сайн нэг хэлдэг болчихсон. За дараагийн хичээл юу байх нь вэ? Үрэн үтцсэн шүү. Эдгээр үрэн үтцсэн гаргачлаа. Найрлагын гаргачлаа. Ургах яг суу юу? Ургамлын амьдралын циклийг бид нар дараагийн хичээлдээ явах ёстой байна. Үүсэх ёстой байна. За тэгээд ажлын уулзлын яад бид өөрийгөө үнэлж байгаа. Нэгээс тав оноогоор ингээд тавсын бүгдийг чи хийсэн байна. Тэгээ өөрсдийгөө үнэлж өөрийгөө хэтэрхий доогруулээд ирэхгүй яг л өөрийгөө бодтоор энэ юусоо хаанаасаа дараа нь янз бүрийн юм яах гэж байна зүгээр өөрийгөө яг юу гэж бодож байгаа тийм л хичээсэн за хичээ. Нэгээс тав болгосон байна. Нэгдүгээр тав оноо ангийн тавьж өөртөө урыг тавьж өө хоёрыг тавьж хамаа хангалттай байсан бол чи өөртөө яах вэ? Тав оноо өгөлтөө. Шатаагаа бид тэр хусаа идэмүүлсэн ш. Дээд үүрэг дээр. За дуусгаарай өөртөө. Бидний нэг хийцэн юм чи өөрийгөө тогтоон үл чи түшүүр. Монтак. Сайн уу? За болцсон уу хүмүүстээ? Өөрийгөө үнэлцэн үү? За өөрийн үндсэн бол сургууль аа ангитайгаа нэгтэйгээ явчих. Тийм. За багшны эргээ та бүхэн хариу мэдгэдэг энэ ангийн энэ сурах ийм удаг нээлт хийсэн байна. Ажлаа ийм сайн гүйцэтгсэн байна гэж хэлсэн. За гэрийн даалгавар. Бүтээр өвчтсэн. Гэрийн даалгавар анхааралтай сонсоод аваа. Хашаанда ногоон төр хүүхдөө бай гараа өгшө. За тэгвэл үлдсэн хүүхдүүд эдгээр найз нарынхаа хашаанд очоод үр аваад одоо үлдсэн хэрэг болж байгаа тийм ээ. Үлдсэн яаж мэддгийг. Яг л бидний хэсэнд өвчтүүд явж байгаа. Тэ уур уусан те нөгөө хүрэнлэгийн шин төржиний бодсоосоо нөгөө хүнд маг тижээгч анхны нарч хавч ин анхны цэцэг гарч ирнэ. За ингээд үрээ хамтдаа суулгах шүү бүгдээр. Би нам ирэн. Энэ ангид дахиад нам ирэж. Тэгээд та нар эхний 7 хоног үр ингэсэн, 2 дахь 7 хоног ингэсэн, 4 дахь ингэсэн, 5 дахь ингэсэн нам ирэнгөө та нар ингээд гоё Оо намар бидний ажлын үр дүн гээд одоо гондорол гондор өгөөцөөр өгөөцөө төмсөл төмстэй нараа бүтгэх нэ шүү. Баян намараа цог хийх нь шүү. За яг үү. За амжилт хүсье. Ажлынхаа уулзыг нэгрийхэн цаагаар ажлынхаа уулзсан дээр тавиад яг цаагаар уулзсан дээр анхааралтайгаа